насны 7 дугаар тойрог чөлөө төрлийн асран хөлөөгийн сумын ачин амар төвшөлтэй Баянгалгийн Исламбек таван хүүхдийн мөрөгдөө төвчний сумын зан Холландтай Завхан аймгийн спортын газрын Батцэрэг Сүхбаатар аймгийн Бэндэмэр спортын газрын инх тэмүүлэнтэй Дархмуул аймгийн Хэд аймгийн ачин Мөнхчин Увс аймгийн Бэндэмэр спортын газрын сумын зан Мөнх хотхонтой Ив Монгол хөлөөгийн сумын зан Буян Хамуу төрлийн Бэндэмэр спортын газрын ганц жаргалтай Авзрын хүчин хэмжээний сумын зан цам Бүхэл төрлийн хэмжээний бүхэл төрөлсөн 73 дугаар сургуулийн банчдагтай Алдар спорт хооны сумын зан Ганбаатар онолтарсан гараарай. За 16 насны бас хамгийн сонирхолтой барилдаануудын нэг байж болох Дархан уулын хэрэг залуу Омар Увс аймгийн Хягас сумын Увс аймгийн Тэс сумын хэрэг Увс аймгийн Бэндэр спортын газрын залуу инх хотын барилдаа талбай үргэлж байна. За албан ёсны барилдаа буюу одоо Монголын ардын хэмжээний түүх 104 жилийн үндэсний хэв наадмын хүүхдийн барилдааны шоугийн дөрөвт хоорондоо онолтарч Омар давж байсан бол Увс аймгийн түүх 100 жилийн барилдааны үзүүр түрүүнд энэ хоёрын хоорондоо таарч инх хотод давж байсан. За ингээд өнөөдөр өсвөр үеийн 18 16 насны авар шалгуур барилдааны хэсгийн барилдаа хоорондоо таарч барилдаж байна. Би ямар зав гаргаад байна. За үндэсний хэмжээний за хэмжээний учраас Монголд хэмжээний за өмсөө хэмжээний өгж байна. Сэр удад авлаа. Ив Монгол хөлөөдийн болов сэр уд. Сэнжигний өрцөн дээр босоо өмсөө явж байна. За манай засвал тун анхааралтай бол энэ бол Омар хоёрын барилдаа бас л тун их сайхан барилдаа болон доо. 16 насны за энэ хоёр бүхэн бас зоолоос хэн нэгээр авах вэ гэдгийг бид шийдвэр хүрэлтэн байгаа. Хэн хэн нь умаагүй явж байгаа юм залуу. Элэг ус барьж авахыг бодлоо чи. За баруун талд танхимд байсан да. Жинхэнэ бол амар аюултай шин. За 18 насны Б хэсгийн бөхчүүд нэрсээ сонсоод гараарай. Үндэсний бие дүрийн их сургуулийн Ховд аймгийн үеийн сумын зам Цэвэр дүржиг өсгөөлтэй Улаан политехникийн коллежийн Намсаржав Харцаг клубын дорж дэрэгтэй Дундуу аймгийн хэрэг сумын зам Дондуу эренцэг Дормод аймгийн хэрэг Ария Бадратай Тастуулаг хэмжээний сумын зам Батирбек Аврал сургуулийн сумын зам инх төгөлдөртэй Хутгтын хүчин хэмжээний сумын зам Батэрдэг Хилчиг спорт орооны Батэрээдүйтэй Баян хонгор аймгийн спортын газрын далай зэрэг Дорноо аймгийн спортын газрын сумын зам Батсүртэй Аврал дунд сургуулийн мөнгөн төвгөнөлтөөс гараарай. За баруун гол сэнжигний үлдснээс сонгодог байраа гэдгийг үзээгээд авлаа. За баруун давхгүй шүү, баруун гараа давхгүй шүү. Дундуу аймгийн дундуу аймгийн бидний спортын газрын бэлэг тэмдэг баруун сэнжигний үлдснээс сонгодог байраа гэдгийг үзээгээд авлаа. За энэ Хүүхэн Баатрын цойж сүрийн төрсөндөө бэлэг дэмбэрэл давж байна. За баян алтай сумын гэрээ алдар спорт хооны сумын зам Намсраж амар төвшөлт даваад тугаан тойрлоо. За авралын сургуулийн сумын зам инх төгөлдөртэй хотготын хэмжээний сумын зам Батэрдэг Хилчин спорт хооны Батэрээдүйтэй Баян хонгорын далай Дорноо аймгийн сумын зам Батсүртэй аврал дунд сургуулийн мөнгөн төвгөнөлтөөс мөнх төвгөнөлтөөс